Жадам сүдрийн 16 дахь өдрийн уншлагаа эхэлье. За бид өчигдөр 19 дугаар бүлгийн Ганг мөрний охин тэнгэр химээх 19 дугаар бүлгийг эхлүүлээд 1-2 дугаар хэсгийг уншсан. Одоо үргэлжлүүлээд 3 дугаар хэсгээс нь уншъя. 3 дугаар хэсэг. Бодит дэмжлэг байхгүй жинхэнэ мөн чанар гэж байхгүй тухай. Шарипутра өгүүлрөн. Насан төгөлдөр супходи. Хэрв тэр хүн сэрүүн тунглаг үедээ зүудэ манаж үзээд түүнийг алсан нь сайн болж, түүнийг алсан нь зөв хэрэг. Түүнийг алах бол шударга явдал. Түүнийг бий л алж устглаа химэн сэтгвэс энхүү бодол нь тэрээр хин нэгнийг алах хэрэгтэй химэн ухамсарт санаа төрсөнтэй хувь ижил болохоор түүний үлийн үрийн цогцод нэмэгдэж хуримтлагдах юм бол ялгуулсан бурхан өөрөө устж алга болохыг хүссэн санааг ухамсартайгаар төрүүлж байгаа нь бурхан багшийн үлийн үрийн цогцод нэмэгдэж хуримтлагдах уу гэв. Субкоди өгүүлрөө насан төгөлдөр шари пудра тэгэхгүй болоо. Яагаад гэхээр түүнчлэн ирсэн бурхан бол хамаг бодол, эргцүүлэл, алагчлал ялгарлаас нэгэн тангиж ирсэн бодгол билээ. Я уучлаар манай охин ирээд. Субкоди өгүүлрөө. Насан төгөлдөр шари потра тэгэхгүй болоо. Яагаад гэхээр түүнчлэн ирсэн бурхан бол хамаг бодол эргцүүлэл, алагчлал ялгарлаас нэгэн тангиж ирсэн бодгол билээ. Сансар охторгүй өөрөө бодит дэмжлэг туслалцаагүйгээр би дааж ямар нэгэн үйл хийгээд санаа бодлыг үүсгэж чадахгүй. Альва үйл хэрэг зөвхөн бодит дэмжлэгээр бий болдог. Дэмжлэггүйгээр үүсч гардаггүй. Альва бодол санаа зөвхөн бодит дэмжлэгээр бий болдог. Дэмжлэггүйгээр үүсч гардаггүй. Оюун ухааны үйл бол үзэгдэж, сонсдож, мэдрэгдэж, мэдгэцэн номуудад л тулгуурладаг. Зарим нэгэн бодит зүйлээс болж оюуны үйл нь өөртөө нисванаас хураадаг бол зарим зүйлд ариуслыг бий болгодог. Тийм болохоор хүсэл зориг хийгээд үйл нь зөвхөн бодит дэмжлэгээр бий болдог. Дэмжлэггүйгээр үүсч гардаггүй гэв. Шарипутра өгүүлрөө. Насан төгөлдөр субкоди. Ялгуулсан бурхан альва бодит дэмжлэг бүгд тусгаарлаг химээн айлтсан байтал хүсэл зориг яхаараа зөвхөн бодит дэмжлэгээр бий болдог. Дэмжлэггүйгээр үүсч гардаггүй юм бэ гэв. Супхуди өгүүлрөө. Насан төгөлдөр шари путра. Хүсэл зориг зөвхөн бодит дэмжлэгээр бий болдог. Дэмжлэггүйгээр үүсч гардаггүй гэдг нь хүмүүс үнэн хэрэгтээ оршин байдаггүй бодит дэмжлэгийг шинж тэмдэг, бодит дэмжлэг химээ үздэг гэсэн утгатай. Яг үнэндээ бол хүсэл зориг гэдэг бол шинж тэмдэгтэй адилхан тусгаарлаг зүйл ажгүй. Үл мэдэх, мунхаг сэтгэлээс үүсэлтэй үлийн үрийн хуримтлалч мөн адил. Нөхцөлдөж үүссэн харилцан хамаарлын бүх холбоос үеэс эхлээд төрж үүсснээр анх нөхцөлддөг өтлөлт, үхэл зэрэг бүгд адил.
Тэрч бүү хэл бодит эмчлэгч өөрөө тусгаарлаг ажгүй. Хүсэл зоригийн үйл бол шинж тэмдгээс тусгаарлаг. Тэгэхээр энэ ертөнцид зөвхөн юрдийн нэрэтгэлтэй холбогдож байж л урган гардаг ажгүй гэв. Шари Путра өгүүлрөө. Насан төгөлдөр сүггүүдэ. Хэрв бод сэтгэлтэн их сэтгэлтэн зүүдэндээ өглөг өгч түүнийгээ дэдийн дэд үнэхээр туулсан төгс гэгээрэлд зориулж байвал тэр өглөгийг үнэхээр зориулах юмдаа зориулагдсан гэж үзэж болох уу гэв. Супхуди өгүүлрүү. Насан төгөлдөр Шари Путра. Бид майдар бод сэтгэлтэн их сэтгэлтэнтэй нүүр нүрээ харалтсан сууж байна. Түүнчлэн ирсэн дайныг дарсан үнэхээр туулсан бурхан түүнийг дэдийн дэд үнэхээр туулсан төгс гэгээрэлд хүрнэ гэдгийг нь зөгнөж хэлсэн юм. Тэгэхээр хамаг учрыг тэр мэдэж байгаа. Түүнээс асуухтун хариултыг нь өгөх болно гэв. Шари Путра өгүүлрүү. Майдар бод сэтгэлтэн их сэтгэлтэн минь ээ. Батад агч Супхуди майдар бод сэтгэлтэн энд байна. Түүнээс асуухтун хариултыг нь өгөх болно гэлээ. Насан төгөлдөр ялагдашгүй минь учрыг нь тайлбарлаж өгнө гэв. Тэгтэл майдар бод сэтгэлтэн их сэтгэлтэн насан төгөлдөр супгүүдэд хандан ингэж өгүүлвэ. Насан төгөлдөр супгүүдийн өгүүлсэн майдар химээхийн утга нь хариултыг нь өгөх болно химээхийн утга юу юм бэ? Үүнд миний хэлбэр дүрс хариултыг нь өгөх юм уу? Эсвэл миний сэрэл мэдрэл, үртэл мэдрэмж, хүсэл зориг, эсвэл танин мэдэл хариулах юм уу? Миний дүр төрх хариулах юм уу? Эсвэл миний хэлбэр галбир хариулах уу? Миний хэлбэр дүрсний хоосон чанар хариулах уу? Эсвэл миний сэрэл мэдрэл, үртэл мэдрэмж, хүсэл зориг, танин мэдлийн хоосон чанар хариулах уу? Хэлбэр дүрс, сэрэл мэдрэл, хүртэл мэдрэмж, хүсэл зориг, танин мэдлийн хоосон чанар үүнд хариулж чадахгүй л болов уу? Ер нь бол би үүнд хариулж чадах, хариулах ёстой, хариулт болчих ямар нэгэн ном, эсвэл дэдийн дэд үнэхээр туулсан төгс гэгээрэлд хүрэхийг нь урьдчилан хэлсэн өөр нэгэн номыг олж харсангүй гэв. Насан төгөлдөр Шари Путра өгүүлрүү. Насан төгөлдөр майдра, тэгвэл чи тэдгээр номыг номлон сургаж байхдаа яг түүгээр нь үнэхээр олж харсангүй юу гэв. Майдар өгүүлрүү. Насан төгөлдөр Шари Путра, тэдгээр номыг номлон сургаж байхдаа ч яг түүгээр нь үнэхээр олж харсангүй. Эдгээр номыг би үг хэлээр илэрхийлэх, бодол санаандаа тусгах хэлбрээр нь мэдхгүй, ухаж ойлгохгүй, олж хараагүй. Тэгэхээр би махвад тэдгэрийг хүртэн мэдэрч чадахгүй. Үг хэл илэрхийлэн гаргаж чадахгүй. Ухаан санаа эргцүүлэн тунгааж чадахгүй ажгүй. Энэ бол хамаг номын өөрийн мөн чанар. Яагаад гэхээр тэдгэрт өөрийн мөн чанар огт байхгүй болоо гэв. Тэгтэл насан төгөлдөр Шари Путра дотроо энэ майдар бод сэтгэлтэн их сэтгэлтэн үнэхээр гүн бэлэгтэй ажгүй. Үн удаан замансан болохоор чандын бэлгийг гайхалтай мэрэгэн номлож байна хэмээн боджээ. Ялгуулсан бурхан зарлаг болруу. Шари Путра, чи юуны тулд энэ майдар бод сэтгэлтэн их сэтгэлтэн үнэхээр гүн бэлэгтэй ажгүй хэмээн бодох болов? Шари Путра, чамайг дайныг дарсан архтын төвшөнд хөтөлж оруулсан тэр номыг чи үзэж харж чадах билүү гэв. Шари Путра өчрөө, ялгуулсан бурхан минь ээ, тэгж чадахгүй билээ гэв. Ялгуулсан бурхан зарлаг болруу. Шари Путра, яг үн шиг чанад бэлгээр замнаж байгаа бод сэтгэлтэн их сэтгэлтэнд энэ номоор явбал дэдийн дэд үнэн төгс гэгээрэлд хүрэх хувь заяагдсан. Энэ номоор явбал
тэгж заяагдан. Энэ номоор явснаар тийхүү заяагдаж байгаа. Энэ номоор төгс гэгээрэлд хүрч бурхан болно гэсэн бодол төрдөггүй. Тэрбээр ийм маягаар замнаж байвал чандын бэлгээр замнаж байгаа хэрэг болно. Дөрөвдүгээр хэсэг. Айдас төрүүлдэг таван шалтгаан. Тэгж замнахдаа тэрээр олж авсан хүч чадлаа айж сандралгүй дотроо шингээж, оролдлого зүтгэлдээ тууштай байж, би дэдийн дэд үнэхээр туулсан төгс гэгээрэлд хүрч бурхан болохгүй байх аргагүй хэмээн сэтгэж, йог болгон бясалгаж, энэ мэт явбаас чандын бэлгээр замнаж байгаа хэрэг болно. Бас шари буудра. Бас шари буудра. Бод сэтгэлтэн их сэтгэлтэн зэрлэг аратан үүрлсэн аглаг зүлд очсон ч айж имэхгүй байх ёстой. Яагаад гэвэл тэрээр хамаг амтны тусын тулд бүх зүйлийг твчж огоорсон ажгүй. Тийм болохоор ийм аюул тулгарвал хэрэв эдгээр зэрлэг аратан намайг барьж идвэл тэр нь миний зүгээс тэдэнд өгөх өглөг болог. Чандын өглөг тэгвэл миний хувьд илүү төгс болж дэдийн дэд үнэн төгс гэгээрэлд хүрсэн үнэн төгс гэгээрэлд би улам ойртох ажгүй. Харин төгс гэгээрэлд хүрч бурхан болсныхоо дараа миний бурхны оронд ямар ч амтан байхгүй. Тэдний тухай бүр ойлголт ч байхгүй болж тэндэх хамаг амтан Тэнгэрийн эдийн ундаагаар хаолдог байлгахад би санаа тавих болно хэмээн бодож сэтгэх хэрэгтэй ажгүй. Бас Шари Потра бод сэтгэлтэн их сэтгэлтэн хулгайч дээрэмжид үүрлсэн аглаг цүлд очсон ч айж имэхгүй байх ёстой. Яагаад гэвэл тэрээр хамаг эд зүйлсээ бүрэн твчж огоорох үйлээс цэнгэл баярыг олдог ажгүй. Бод сэтгэлтэн их сэтгэлтэн өөрийн бие махбодоч гаргуунд гаргах тул ам амьдрал хэрэгтэй бүхнээ твчэн огоорох ёстой болоо. Тийм болохоор ийм аюул тулгарвал хэрв эдгээр хүмүүс миний ам амьдрал хэрэгтэй бүхнийг надаас булааж авбал тэр нь миний зүгээс тэдэнд өгөх өглөг болог. Хэрв миний ам насыг хөнөөгөөс би үүнд нь өшөрхөж уурлаж хилэгнэх ёсгүй. Тэдний эсрэг би хэл сэтгэлээрээ ямар нэгэн хорлонтой үйлдэл хийж болохгүй. Миний хувьд энэ чандын өглөг, чандын сахилга, чандын твчэрийг төгс төгөлдөр болгох боломж хийгээд дэдийн дэд үнэн төгс гэгээрэлд би улам ойртох ажгүй. Харин төгс гэгээрэлд хүрч бурхан болсныхаа дараа миний бурхны оронд хулгайч дээрэмчид үүрлсэн аглаг цөл ямар ч тохиолдолд байхгүй. Энэ талаар ойлголтож үгүй болохын төлөө би санаа тавьж хичээн үлдэх болно. Тэрхүү бурхны орныг төгс ариун болгохын төлөө би ихээхэн хүч чармайлт тавих тул тэнд эдгээр гим хор төдийгүй өөр бусад алдасч гарахгүй. Тийм зүйлийн талаар ойлголтож байхгүй болно хэмээн бодол сэтгэх хэрэгтэй ажгүй. Бас Шари Потра бод сэтгэлтэн их сэтгэлтэн ус чийггүй ангамал зүлд очсон ч айхгүй байх хэрэгтэй. Яагаад гэхээр түүний төрлөх араншин цочиж сүрддэггүй, айж имээддэггүй замтай. Тэрээр сурсан эрдмээрээ хамаг амтны цангааг тайлна гэсэн шийдвэр төгс байж хэрв цангаж өхвөөс би хойт насандаа бэрд болж төрөх болов уу хэмээн бодож сэтгэхдээ зүрхшээж ницэхгүй байх хэрэгтэй. Харин ч эсэргээрээ агуу их нэгүүлсэнгүй сэтгэлийг хамаг амтнд хандуулж амьдрын сууга газар оронд нь ийм ангамал цөл байдаг бол хөрхи эдгээр олон амтан буян гавья бахтаа ажгүй. Төгс гэгээрэлд хүрч бурхан болсныхоо дараа миний бурхны оронд ийм цөл үүрд байхгүй. Энэ талаарх ойлголт ч үгүй болох.
Би хамаг амьтанд өчнөөн их буян гавьяа хайрлах тул тэд бүгдээрээ дээд зэргийн сайн усаар хангагдах болно. Иймхүү би хамаг амьтны тусын тулд маш их хичээн оролдох учраас миний чандын оролдлогч улам төгс төгөлдөр болох боломж нээгдэнэ хэмээн бодож сэтгэх хэрэгтэй ажгүй. Бас Шэри Поттера бод сэтгэлтэн их сэтгэлтэн хоол хүнсгүй адлагт очсон ч айж эмээх хэрэггүй. Тэрээр би чанад хатуугаар хичээн оролдож өөрийнхөө бурхны орныг ариун дагшин болгосноор дээдийн дээд төгс гэгээрэлд хүрч бурхан болсныхоо дараа тэрхүү бурхны оронд хоол хүнсгүй аглаг газар байхаа больж тэр талаарх ойлголтч үгүй болох ажгүй. Энэ орон дахь хамаг амтан түмэн амгалан гэдэлж аз жаргалаар бэлхаж цэнгэлийн манлайд хүрэх болоо. Иймхүү би хичээж зүтгэсний хүчинд тэдгээр хамаг амтны санаа зорилго хүсэл игээрэл цөм биелэлээ олох болмоо. 33 тэнгэрийн орны тэнгэр нарын адил тэдний оюун ухаанд ургасан санаа бодол нь хүссэн бүхнээ биелүүлэхэд хангалттай тул тэдгээр амтдныг толгойд орсон болгоноо хэрэгжүүлж гүйцээдэг болохын төлөө би хичээж оролдох болно. Тэдний зүв зүйтэй хүсэл игээрэл биелэлэн олж хамаг амтан хаа сайгүй ам зуухад хэрэгтэй юм бүхнэр ямар ч тохиолдолд дутагдж гачигдахгүй төлөө би хамаг амтны тусын тулд өөрийн санаа сэтгэл санаагаа ариусгахыг хичээн чармаасны хүчинд миний чанад бясалгал илүү төгс төгөлдөр болох боломж нээгдэх юм хэмээн бодож сэтгэх хэрэгтэй ажгүй. Цаашилбал Шэри Поттера бод сэтгэлтэн их сэтгэлтэн халдварт тахалд нэрвэгдсэн газар оронд очоод айн ширвэтэх хэрэггүй болоо. Харин үүний оронд өвчин тахал ялж дийлдэг ямар ч ном байхгүй. Өвчин тахал гэж нэрлдэг номч байхгүй хэмээн бодон сэтгэж шүүн тунгааж дүгнэж цэгнэх хэрэгтэй юм. Ийм маягаар тэр хоосон чанарыг бэлсгэж айж эмээхгүй болох ажгүй. Харин би дээдийн дээд төгс гэгээрэлд хүртэл мөнж хол байндаа хэмээн бодож болохгүй. Тийм бодлоосо өөрөө айж зүрхшээхч хэрэггүй. Яагаад гэвэл тэрхүү бодолд хүрэх агшин нь ямар ч эхлэлгүй зүйлийн туйлын хязгаар, өөрөөр хэлбэл туйлын хязгаар байхгүй нөхцөл гэсэн үг. Тийм учраас бод сэтгэлтэн их сэтгэлтэн энэ метр бэрхшээх сэтгэхүйгээс айл болох зайлсхийж эхлэлгүй энэ хязгаар нь агуу их хийгээд үн удаан ажгүй. Яагаад гэхээр тэр нь бодолд хүрэх ганцхан агшинтай холбоотой. Өөрөөр хэлбэл хязгаар байхгүй нөхцөл хэмээн бодож сэтгэх хэрэгтэй. Ингэхэн бод сэтгэлтэн их сэтгэлтний дээдийн дээд үнэхээр туулсан төгс гэгээрэлд хүртэл мөнч хол байндаа гих бодлоос айж эмээхээс сэргийлдэг ажгүй. Бас Шэри Поттера хэрв эдгээр айдас хөөс өөр бусад аимшиг шаналгаа үзэгдэж сонсдож мэдрэгдэж мэдэгдэж байхад бод сэтгэлтэн их сэтгэлтэнд гэлмэгдэн цочих шалтгаан болохгүй байвал түүнийг язгууртны энэ хөөгөн эсвэл охин дээдийн дээд үнэхээр туулсан төгс гэгэрлийг таньж мэдэх чадвартай ажгүй хэмээн ухаж ойлгох хэрэгтэй юм. Тийм болохоор их хуйгаар хуйгалсан бод сэтгэлтэн их сэтгэлтэн дээдийн дээд үнэхээр туулсан төгс гэгэрэлд хүрч Бурхан болсныхоо дараа миний бурхны орон дахь хамаг амтын амтд өвчин зовлонд нэрвэгдэхгүй. Өвчин зовлон гэж юу болохыг ч мэдэхгүй байхын төлөө би яг ингэж хичээж, яг ингэж оролдох болно. Би түүнчлэн ирсэн бурхны номлосон сургаалыг номлож, өөрөө номлосон сургаалыг ажил хэрэг болгох замаар үйлс бүтээн. Би хамаг амтны тусын тулд чандын бэлгийг эзэмшиж, тэр нь миний чанад бэлгийг төгс төгөлдөр болгох боломжийг нээн хэмээн бодож сэтгэх хэрэгтэй ажгүй.
Тавдугаар хэсэг. Банг мөрний охин тэнгэрийн зүүн бэлэг. Тэгтэл ганг мөрний охин тэнгэр нэртэй нэгэн хатагтай тэрхүү чуулганд хүрэлцэн ирж суужээ. Тэрээр суудлаасаа босч дээл хувцсаа нэг мөрөндөө хумж баруун өвдгөө рүү хөсөр сүгдөөд ялгуулсан бурхны зүг алгаа хавсран мөргөж ийн химээн өчөв. Ялгуулсан бурхан минь ээ, би тэдгээр шалтгаантай учирсан ч айж эмээхгүй. Хамаг амьтанд номыг айдас хүйдэсгүйгээр заан тайлбарлах болно. Тэгж хилэн гуут ялгуулсан бурхан алтан өнгөт мишээл гэрэлтүүлж түүний гэрэл гэгэн үзүүр хязгааргүй олон ертөнцийн орныг гэлбуулж эсрэн дингрийн орон хүртэл түгэн гээгүүлснээ буцан ойж ялгуулсан бурхныг гурван удаа тойрч ээгээд ялгуулсан бурхны тэргүүн дэх оройн үснэрт шингэн алга болвоо. Ялгуулсан бурхны мөшөөлийг үзээд тэр хатагтай алтан цэцгүүдийг шүүрэн авч ялгуулсан бурхны дээгүүр тархан цацхад цэцгэс хаа нэгтээ хүсэр унсангүй тэр чигээрээ агаарт тогтон үлджээ. Тэгтэл насан төгөлдөр ананд суудлаасаа босч дээл хувцаа нэгэн мөрөндөө хүмэн бариад баруун өвдгөөрөө газар цөвдөж ялгуулсан бурхны зүг алга хавсрам өргөөд ийн химээн өчөв. Ялгуулсан бурхан минь ээ, ялгуулсан бурхны мөшөөл ямар учиртай байваа? Түүнчлэн ирсэн бурхан зүгээр нэг мөшөөдөггүй билээ. Ялгуулсан бурхан зарлаг болруу. Насан төгөлдөр анандаа, ганг мөрний энэ охин тэнгэр ирээдүй цагт алтан цэцэг химээх нэртэй түүнчлэн ирсэн дайныг дарсан үнэхээр туулсан бурхан бүрэн төгс гэгэрч мэдлэг ухаан мэдлэг явдал үйлсэн тэгширсэн архад ертөнцийг мэдгч хүн төрлөختнийг номхотхом жолоодогч тэнгэр хүмүүний багш сайтар одогч ялгуулсан бурхан болж төрх хажгүй тэнгэрийн од шиг олон галавт ертөнц дахнаа тодорч дээдийн дээд үнэхээр туулсан төгс гэгэрэлд хүрч бурхан болох ажгүй. Ананда энэ гангийн охин тэнгэр энд төрөл арилжиж үхэн игүүтэд түүнчлэн ирсэн дайныг дарсан үнэхээр туулсан Акшопхаягийн бурхны орон илт баясгаланд ертөнцийн оронд эмхтэй биеийг огоорч эрэхтэй болон төрөх хийгээд түүнчлэн ирсэн дайныг дарсан үнэхээр туулсан Акшопха бурхны дэргэд ариун явлаар замнах ажгүй. Тэндээ бас төрөл арилжин үхэж игүүтээд нэг бурхны орноос нөгөө бурхны оронд дамжин төрсөөр түүнчлэн ирсэн бурхтын нүмер нөөлгөөс хизээж салж хахацхгүй ажгүй. Ингэж тэрээр бурхны орноос бурхны орныг дамжин нэг газраас нөгөөд зорчихдоо ямагт ялгуулсан бурхтаас үл хахацх орныг сонгон одох болоо. Ананда үлгэрлвэс ертөнцийн хаан нэг ордноос нөгөөд зорчихдоо бүхэл амьдралынхаа турш шорон дээр гიშгэж үзэлгүйгээр өхөн өхтлээ хөлөө газарт хүргэлгүй явдгийн адил энхүү ганг мөрний охин тэнгэр бурхны нэг орноос нөгөөд одохдоо дээдийн дээд үнэхээр туулсан төгс гэгэрлийг олж бурхан болтлоо ялгуулсан бурхтын нүмер нөөлгөөс хизээж салж хахацхгүй ажгүй гэв. Тэгтэл насан төгөлдөр хананд дотроо түүнчлэн ирсэн дайныг дарсан үнэхээр туулсан Акшопха бурханы дэргэд суух тэдгээр бод сэтгэлтэн их сэтгэлтэн нарыг түүнчлэн ирсэн бурхтын чуулган химээн үзэх ёстой юм байна химээн бодчээ. Тэр бодлыг нь ялгуулсан бурхан сэтгэлдээ тольдож мэдээд насан төгөлдөр анандад ийн химээн зарлаг болов. Анандаа тэр тийм ажгүй, үнэхээрч тийм болов. Хутагт ариун явдлаар замнагч тэдгээр бод сэтгэлтэн их сэтгэлтэн нарыг түүнчлэн ирсэн Акшопья бурхан бурхны оронд намаг бачгаас гарч дээдийн дээд төгс гэгэрэлд хүрэхэд ойртсон химээн ойлгох хэрэгтэй. Бас ананда
Түүнчлэн ирсэн дайныг дарсан үнхээр туулсан алтан цэцэг бурхны шарваг хуургын чуулган ямар нэгэн химжээст үл захирагдах болоо. Яагаад гэвэл анандаа түүний шавнаар асар олон болохтол тэднийг тоолж химжих боломжгүй ачгүй. Тэднийг тоошгүй химжээшгүй химээх тоогоор илэрхийлэх ёстой юм. Бас анандаа тэр цагт тэр учирлаар тэдгээр бурхны оронд зэрлэг араатан үүрлсэн, улгаач дээрэмчд нүүрлсэн, ган гачигт автсан, зуд турхан болсон, өвчин тахал дэлгэрсэн, өлсөглөн зовлон тулгарсан аглаг газар гэж байхгүй болно. Тэдгээр хамаг зүдгүүр хийгээд бусад тааламжгүй орчинтой газар нутаг тэрхүү бурхны оронд үүрд байхгүй болж тэр тухай ойлголтож арилах ажгүй. Түүнчлэн ирсэн алтан цэцэг бурхан төгс гэгээрэлд хүрч бурхан болсныхоо дараа айдас хөөц төрүүлдэг эдгээр хамаг газар орон оршин байхаа болж тэр тухай ойлголтож арилах нь нэгэнт тодорхой болсон зүйл билээ. Насан төгөлдөр ханандаа өчрөө. Ялгуулсан бурхан минь ээ. Анг мөрний энхүү охин тэнгэр түүнчлэн ирсэн ямар бурхны дэргэд төгс гэгэрлийн тухай анхны сэтгэлийг үүсгэж буйны үндсийг тариад түүнийгэ дээдийн дээд үнэхээр туулсан төгс гэгэрэл болгон хувиргасан юм бэ гэв. Ялгуулсан бурхан зарлаг болгон гангийн энэ охин тэнгэр түүнчлэн ирсэн дээдийг дарсан үнэхээр дайныг дарсан үнэхээр туулсан дэвангар бурхны дэргэд төгс гэгэрлийн тухай анхны сэтгэлийг үүсгэж буйны үндсийг тариад түүнийгэ дээдийн дээд үнэхээр туулсан төгс гэгэрэл болгон хувиргасан юм. Тэрээр дээдийн дээд төгс гэгэрлийг түүнээс хүсэхдээ түүнчлэн ирсэн бурхны дээгүүр алтан цэцэг цацан өрөөсөн билээ. Яг тэр үед би түүнчлэн ирсэн дайныг дарсан үнхээр туулсан дэвэнгар бурхны дээгүүр таван ширхэг удвал цэцгийг цацаж төрж үүсдэггүй номуудыг төвчээртэй хүлээн авдаг болсон юм. Тэр үед түүнчлэн ирсэн дайныг дарсан үнхээр туулсан дэвэнгар бурхан надад бирмний хөвгүү минь ээ. Чи ирээдүй цагт Шакьямуни нэртэй түүнчлэн ирсэн бурхан болно химээ төгс гэгэрэлд хүрэхийг минь зөвнөн өгүүлсэн юм. Тэр цагт надад ийхүү зөв бэлэг үзүүлэхийг сонсоод энэ охин тэнгэр аяа энэ бирмний хөвгүүнийг зөвнөн өгүүлсэн шигэ надад бас дээдийн дээд төгс гэгэрэлд хүрэх зөв бэлэг өгөөс юутай сайн билээ гэсэн сэтгэлийг үүсгэсэн юм. Анандаа ийм замаар энхүү охин тэнгэр түүнчлэн ирсэн дайныг дарсан үнэхээр туулсан гэмгар бурхны дэргэд төгс гэгэрлийн тухай анхны сэтгэлийг үүсгэж буйны үндсийг тарьсан юм а гэв. Насан төгөлдөр анандаа өчрөө. Ялгуулсан бурхан минь ээ. Энхүү гангийн охин тэнгэр хамаг бэлтгэлийг нь хангаж шаардлагатай үе шатыг нь гүйцээсэн болохоор дээдийн дээд үнхээр туулсан төгс гэгэрэлд хүрэх зүн бэлгийг хүртсэн ажгүй гэв. Ялгуулсан бурхан зарлаг болруу. Үнхээр тийм ажгүй. Яг чиний өгүүлснээр энхүү гангийн охин тэнгэр хамаг бэлтгэлээ хангаж өмнөх үе шатыг нь гүйцээсэн болохоор дээдийн дээд үнхээр туулсан төгс гэгэрэлд хүрэх зүн бэлгийг хүртсэн билээ гэв. Хутагт чанад бэлгийн 80,000 шүлэгт судрын ганг мөрний охин тэнгэр химээгдэх 19-р бүлэг төгсвөө. Хоёрдугаар бүлэг. Уран аргын талаарх яриа химээх 20-р бүлэг. 1-р хэсэг. Хоосон чанар хийгээд бодит байдлын хязгаар. Тэгтэл ялгуулсан бурханд хандан насан төгөлдөр супуди ингэж өчөв. Ялгуулсан бурхан минь ээ.
чандын бэлгээр замнагч бод сэтгэлтэн их сэтгэлтэн хоосон чанарыг хэрхэн бүрэн эзэмшиж хоосон чанарт хэрхэн төвлөрч бясалгал дианыг үүлдэх вэ? Ялгуулсан бурхан зарлаг болруу. Субхуди. Чандын бэлгээр замнагч бод сэтгэлтэн их сэтгэлтэн хэлбэр дүрсийг хоосон хэмээн бодож бясалгах хэрэгтэй. Яг түүнчлэн сэрэл мэдрэл, хүртэл мэдрэмж, үсэл зориг, танин мэдлийг хоосон хэмээн бодож бясалгах хэрэгтэй. Тэгэхдээ ингэж бодож бясалгахдаа хэлбэр дүрс бол хоосон. Түүнчлэн сэрэл мэдрэл, хүртэл мэдрэмж, хүсэл зориг, танин мэдэл бас хоосон гэж бодож, номын жинхэнэ мөн чанарыг өөрийн жинхэнэ мөн чанарын үр дүн болохын хойд бодит ямар нэгэн зүйл мэтэр авч үзэлгүйгээр төгшөөр хямралгүй цуврын урссан сэтгэлээр шүүн тунгаах хэрэгтэй. Гэсэн хэдий ч тэрээр номын жинхэнэ мөн чанарыг бодит зүйл хэмээн үзэхгүй тохиолдолд бодит байдлын хязгаарыг ухан ойлгож чадахгүй юм аа гэв. Насан төгөлдөр субхуди өчрөө. Ялгуулсан бурхан минь ээ. Ялгуулсан бурхан. Бод сэтгэлтэн их сэтгэлтэн хоосон чанарыг ухаж ойлгох ёсгүй хэмээн номлосон байтал бод сэтгэлтэн их сэтгэлтэн нар тэрхүү бясалгал даяаныг хийж байхдаа хоосон чанарыг яаж ухаж ойлгохгүй байх юм бэ гэв. Ялгуулсан бурхан зарлаг болруу. Субхуди. Яагаад гэвэл бод сэтгэлтэн их сэтгэлтэн хамаг төрлийн дээд зүйлийг буюу чанад зургаан хязгаарыг агуулсан хоосон чанарыг бясалгах учраас тэр юм. Гэсэн хэдий ч тэрээр би ухаж ойлгох болно. Би ухаж ойлгох ёстой. Химээн бодож бясалгалгүй. Харин одоо ойлгож ухаж ойлгодог цаг биш. Бүрэн эзэмших цаг химээн сэтгэлдэг. Бясалгал дотроо төөрч бодлолгүйгээр өөрийн бодол санаагаа бодит зүйлтэй холбож чандын бэлгээс бат зуурч авахдаа түүнийг ойлгож ухахгүй хэмээн шийддэг. Тэгсэн мөртөө бод сэтгэлтэн их сэтгэлтэн дээдийн дээд төгс гэгэрлийн дальжигүүр болдог номуудыг орхиж хайдаггүй. Бохир урсгалаа татраахгүй мөртөө түүгээрээ бүрэн эзэмшдэг ажгүй. Бод сэтгэлтэн их сэтгэлтэн аврал ангижрлийн нэг үүд хаалга болсон хоосон чанарыг бясалган даяанд оршиж байхдаа шинж тэмдэггүй чанарын бясалгалд мөн сууж байдагч шинж тэмдэггүй чанарыг ухаж ойлгодоггүй. Яагаад гэвэл түүнчлэн хүрэлцэж ирсэн буйны үндсийг баттахсан болохоор тэрээр ухаж ойлгодог цаг биш амтныг сургах цаг хэмээн сэтгэж бясалгадаг. Чандын бэлгээс бат зуурч аваад бодит байдлын хязгаарыг ухаж ойлгодоггүй ажгүй. Хоёрдугаар хэсэг. Гурван зүйрлэл. Субхуди маш хүч тэнхээтэй нийгэмд өндөр байр суурьтай сэтгэл булаан царайлаг сайхан шулуун шударга алдар гавья ихтэй эр хүний хамаг сайн зан чанарыг өөртөө шингээсэн дээд эрх мэдлийн эрдэм чадлыг цогцлоосон ёс суртахуун мэдлэг боловсрол төгс бүрдсэн гарамгай нэгэн баатар байна гэж төсөөлье. Тэр баатар ир ухаалаг алсын бодолтой өөрийгөө илэрхийлэх чадвартай санаагаа товч тодорхой өгүүлдэг баримт нотлохоо сайтай ямар ч зүйлийг тухайн цаг хугацаа нутаг орон орчин нөхцөлд нь яв цав тааруулж чаддаг байг. Мөн харваа намнааг туйлд нь хүртэл нь боловсруулсан тулааны урлагт гарамгай урлагийн бүх төрлийг төгс эзэмшсэн
гар урлын зүйлд төвлөрчсөн байг. Бас ой тогтоол сэргэлэн, оюун ухаан цэцэн, үг хэл хурц, тууштай чихч, хянамгай хичээнгүй, хамаг шаштарт цагаарсан, найз нөхөд олонтой, эд баялаг ихтэй, тэнхээ хүчтэй, эд эрхтэн төгс зогцсон, бүрэн бүтэн, хотол олонд өгөөмөр, ард нийтэд эрхэм, түмний сэтгэлд зогстой байг гэж бодъё. Тэрээр ажил хийвэл дуустал хийдэг, арга ухаанаар үг өгүүлдэг, эд баялгаа олонтойгоо хуваалцдаг, хүндлэх ёстойг нь хүндэлж чаддаг, дээдлэх ёстойг нь дээдлэж чаддаг, шүтэх ёстойг нь шүтэж чаддаг байг. Ийм хүн субхуди баяр баясгалан хөөр жаргалын дээдийг амсан эдэлж чадах уу гэв. Субхуди өчрөн ялгуулсан бурхан минь ээ тэгж чаднаа, үнэхээр чадах ачгүй гэв. Ялгуулсан бурхан зарлаг болрон, субхуди тэгвэл ийм их алдар суутай хүн эцэг их хөвгүүд өгтөө аваад гэр бүлэрээ алсын аянд гарлаа гэж бодъё. Тэгж яваад яагаад ч юм нэгэн зах хязгаар нь мэдэгдэхгүй онгон зэрлэг ширэнг рүү орчихож. Юм мэддэггүй хүн бол сандарч твдэн айж балмагдсандаа үс нь босох байсан биз. Манай баатар ир болохоор айж сандрах хэрэггүй. Та бүхнийг би энэ аимшигтай зилүүд газраас амд мэнд бүрэн бүтэн гаргачихна. Одоохон та нарыг гаргаахын хэмээн зоригтой өгүүлэх ажгуу. Тэгээд хэлчихсэн байтал шугуу дотор явах тутам улам хөнөөл гортой зүйлс олон дайралдаад эхэлбэл баатар ир гэр бүлээ орхин хаяж хар амиа бодон аимшигтай зилүүд газраас ганцаараа зайлж одыг гэж шийдэх үү. Энэ хүн чинь ухарч буцдаггүй, эр зориг хүч чадлын туйлд хүрсэн, цэцэн мэрэгэн нэгүүлсэнгүй зөөлөн, аимшиггүй ирэлхэг хамаг авахалж самбаг цогцлоосон баатар ир шүү дээ гэв. Насан дөгөлдөр субгүүди өчрөн, ялгуулсан бурхан минь ээ тэр хүн тэгэхгүй. Тэр хүн эцэг их гэргийг хүүхдээ орхихгүй. Яагаад гэвэл түүнд гадаад хийгээд дотоод хамаг нөөц бололцоо бүгдээрээ байгаа. Ширэнгэн ойдох хамаг хор хөнөөлтэй хүчнүүд түүний талд орж, түүнийг өмгөөлөн хамгаалах болно. Түүний сул талыг эрэлхийлж, завсар чөлөө хайж байсан өстөн дайсан чөтгөр шулмас ямар ч хор хүргэж чадахгүй. Ямар ч хүнд бэрх нөхцөлийг ажрахгүй давах төгс сэтгэлтэй болохоор тэрээр гэр бүлээч, өөрийгөөч хэрхүү зэрлэг ширэнгээс удаж төдөлгүй гаргаж, цөм амьд мэнд бүрэн бүтэн тосгон суйран хот балгад зах зээлийн газраар хүрэлцэн ирэх ажгүй гэвээ. Ялгуулсан бурхан зарлиг болрон, субхуди асрал нэгүүлсгүйгээр дүүрсэн, хамаг амтны тусын тулд санаа тавьсан, нөхөрсөг зан нинжин сэтгэл, даган баясгүй, үл алагчлахуйд оршсон, уран арга хийгээд чандын билгээс чанга зуурсан, өөрийн буйны үндсийг тарьсан, бурхан багшийн зөвшөөрсөн хувиргалт, өөрчлөлтийг хийдэг, бод сэтгэлтэн их сэтгэлтэн яг түүнтэй адилхан билээ. Тэрээр аврал ангижрлын үүд хаалга болсон хоосон чанар, шинж тэмдэггүй чанар, үсэл шунлгүй чанарын бясалгал даяанд орсон хэдий ч бодит байдлын хязгаарыг Шервакийн төвшөнд ч Паратиак бурхны төвшөнд ч ухаж ойлгодоггүй ажгүй. Яагаад гэхээр түүнд чанад бэлэг хийгээд уран аргад нь тусалдаг эрх хүчтэй нөхөд бий. Ингээд хамаг амьтныг орхиж хаяагүй болохоор тэрээр дээдийн дээд үнэхээр туулсан төгс гэгээрэлд амар тайван аюулослгүй хүрэх болоо. Бод сэтгэлтэн их сэтгэлтэн хамаг амьтныг нөхөрсөг сэтгэлийнхээ гол түшиг тулгуур болгож, тэднийг хамгийн дээд найрсаг бодолтойгоо холбож байх үедээ
шуламсийн хийгээд нисмансийн хорлолоос өөрийгөө өмгөөлн татаж авахдаа шарваг хийгээд Пратяг бурхны төвшнгөөс дээш гарч тэрхүү бясалгал даяанд орших болсон билээ. Гэсэн хэдий ч тэрээр урсгалын татарч дуусны үрд хүрсэнгүй. Харин чандын дээд хязгаарт хүрсэн хоосон чанарыг бүрэн олж авсан юм. Чөлөөлөгдөж ангижрахын нэгэн үүд хаалга болсон хоосон чанарын бясалгал даяанд оршиж байхдаа бод сэтгэлтэн их сэтгэлтэн шинж тэмдэггүй чанарын бясалгал даяанд оршоогүй. Шинж тэмдэггүй чанарын бясалгал даяаныг ухаж ойлгоогүй ажгүй. Үлгэрлвэс окторгууд нисэгч игүүртэн шуу далавчныхаа хүчээр явах тул газарт унаж ойчдаггүй, юманд түшиж тогтдоггүйтэй адил. Жигүүртэн шувуу агаарт тогтож, окторгууд ямар нэгэн юманд тулж түшиж оршдоггүй билээ. Яг үүнтэй адил бод сэтгэлтэн их сэтгэлтэн хоосон чанарт оршин сууж, хоосон чанарыг бүрэн эзэмшдэг билээ. Яг үүн шиг тэрээр шинж тэмдэггүй чанар, хүсэл шуналгүй чанарт оршин сууж, шинж тэмдэггүй чанар, хүсэл шуналгүй чанарыг бүрэн эзэмшдэг билээ. Харин тэрээр бурхны номуудыг бүрэн төгс болголгүй үлдээж, хоосон чанар, шинж тэмдэггүй чанар, хүсэл шуналгүй чанар дотроо унаж ойчдоггүй билээ. Үлгэрл вэс, хүч тэнхээтэй харваа намнаанд сайтар боловсорч туйлд нь хүрсэн мэрэгэн харваач багштай нэгэн адил ажгүй. Тэр багш нэг сумыг дээш нь харваад өөр нэг сум араас нь харваж эхний сумаа газарт унгалгүй агаарт байлгаж доошлонгуут нь дараа дараагийн сумаа харван онсноор за одоо газарт унвалч унаг гэж бодох хүртлээ тэнд нь тогтоож чадах ажгүй. Яг үүн шиг чандын бэлгээр замнаж уран аргыг эзэмшсэн бод сэтгэлтэн их сэтгэлтэн буйны үндэс нь бүрэн боловсорч дээдийн дээд үнэн төгсгийг гэрэлт хүртлээ бодит байдлын хамгийн хол хязгаарыг ухаж ойлгодоггүй билээ. Харин буйны үндэс нь бүрэн боловсорч дээдийн дээд үнэн төгсгийг гэрэлт хүртэл боловсорсны дараа л бодит байдлын хамгийн хол хязгаарыг ухаж ойлгодог ажгүй. Тийм болохоор чандын бэлгээр замнаж чандын бэлгийг бясалган хөгжүүлж буй бод сэтгэлтэн их сэтгэлтэн тэдгээр номын жинхэнэ мөн чанарыг л бясалгаж хөгжүүлэх ёстойгоос бус тэднийг ухаж ойлгох ёсгүй ажгүй гэв. Гуравдугаар хэсэг. Ангижрахын үүд хаалга хийгээд хамаг амьтны талаарх тангараг. Ялгуулсан бурхан хандан насан төгөлдөр супгуди өчрөө. Ялгуулсан бурхан минь ээ. Бод сэтгэлтэн их сэтгэлтэн хоосон чанараар замнан хоосон чанарт оршиж хоосон чанарын бясалгал даяанд орсон мөртөө бодит байдлын хязгаарыг ухаж ойлгохгүй байвал бирх хатууг үйлдэгч хамгийн бирх хатууг үйлдэгч болоо. Энэ ямар их гайхамшиг вэ? Сайнаар одогчоо гэв. Ялгуулсан бурхан зарлаг болруу. Тэр тийм ажгүй. Үнэхээр ч тийм болоо. Яагаад гэвэл субгуди. Бод сэтгэлтэн их сэтгэлтэн хамаг амьтныг орхиж хаяагүй ажгүй. Тэрээр хамаг амьтныг ангижруулан чөлөөлөхөөр онцгой тангараг тавьсан ажгүй. Хэрэв бод сэтгэлтэн их сэтгэлтний оюун бодол хамаг амьтныг орхиж хаялгүй ангижруулан чөлөөлөхөөр зорин тэмүүлж дээр нь ангижрахын үүд хаалга болсон хоосон чанар, шинж тэмдэггүй чанар, хүсэл шуналгүй чанарт бясалгал даяаныг төвлөрүүлж байвал тэр бод сэтгэлтэн их сэтгэлтнийг уран аргыг эзэмшсэн гэж бурхны номнууд бүрэн төгс бүрдтэл замын дундаас бодит байдлын хязгаарыг
ухаж ойлгохгүй гэж мэдэх хэрэгтэй. Яагаад гэвэл энэхүү уран арга нь түүнийг хамгаалах болно. Төгс гэгээрэлд хүрэх тухай түүний бодол сэтгэл нэг ч амтныг ардаа орхихгүй гэсэн түүний хүсэл эрмэлзлээс дангаараа бүрддэг. Ингэж тэрээр төгс гэгээрлийн тухай сэтгэл үүсгэж уран аргыг эзэмшвэс замын дундаас бодит байдлын хязгаарыг ухаж ойлгохгүй болно. Дээр нь субгуди насан төгөл субгуди бод сэтгэлтэн их сэтгэлтэн ангиж урхын гурван үүд хаалга болсон тэдгээр гүн оронд бясалгал даяан хийсэн ч бай эсвэл бясалгал даяан хийх хүсэл эрмэлзэл төрсөн ч бай бодол сэтгэлтэй эдгээр амтан оршил ахуйн талаарх ойлголттой байгаа тул суур үндсийг маш удаан баримталж зууралдах ажгүй. Би дэдийн дэд үнэхээр туулсан төгс гэгээрэлд хүрээд эдгээр амтдыг суур үндсийн талаарх алдаатай үзэл бодлоо орхитол нь номл сугай гэсэн ирмэлцлэл төрүүлэх хэрэгтэй. Ингвэл би даасан хүчин зүйлийнхээ хувьд тэрээр хоосон чанар, шинж тэмдэггүй чанар, хүсэл шуналгүй чанарын бясалгал даяанд төвлөрөх ачгүй. Яг ингэж төгс гэгээрлийн тухай сэтгэл үүсгэж, яг ингэж уран аргыг төгсгсөн бод сэтгэлтэн их сэтгэлтэн замын голд бодит байдлын хязгаарыг ухаж ойлгодоггүй билээ. Харин ч эсэргээрээ тэрээр нөхөрсөг найрсаг чанар нинж нэгүүлсгүй, даган баясгүй, алагчлалгүй сэтгэлд төвлөрсөн бясалгал даяанаас хизээч салж хахацхгүй ажгүй. Яагаад гэвэл уран арга төгссөн тул тэрээр ариун дагшин номоо улам улмаар аривжуулах ажгүй. Түүний итгэл бишрэлт эргүүлтэн улам хурц болж тэрээр төгс гэгээрэл хийгээд зам мөрийн хүчин чадал эд эрхтнийг олж авах ажгүй. Дээр нь субгуди эдгээр амтд номуудыг ойлгож хүлээн авч байгаа тул суур үндсийг их л удаан баримтландаа хэмээн бодож сэтгэж байгаа бод сэтгэлтэн их сэтгэлтэн өмнөхийн адил хүсэл эрмэлзэл төрүүлж хоосон чанарын бясалгал даяанд нэвтэрч байгаа болно. Бас субгуди эдгээр амтд шинж тэмдгээр таньж ойлгосоор байгаад шинж тэмдгээр их удаан заманж дээ химээн бодож сэтгэж байгаа бод сэтгэлтэн их сэтгэлтэн өмнөхийн адил хүсэл эрмэлзэл төрүүлж шинж тэмдэггүй чанарын бясалгал даяанд нэвтэрч байгаа болно. Бас субгуди эдгээр амтд мөнх чанар, аз жаргал, миний бие, хөөрхөн сайхан гэдэг ойлголтод их удаан баригдаж төөрч будилж явжээ. Дэдийн дэд үнэхээр туулсан төгс гэгээрэлд хүрснийхээ дараа би мөнх чанар, аз жаргал, миний бие, хөөрхөн сайхан гэдэг буруу гажуу ойлголтыг нь засч залруулан энэ бүхэн чинь мөнх бос болохоос мөнх зүйл бишээ. Энэ бүхэн зовлон шанал болохоос биш, аз жаргал бишээ. Энэ бүхэн бие биш болохоос миний бие биш. Энэ бүхэн ой гутмаар зүйл болохоос хөөрхөн сайхан биш гэж ойлголт нь ном номлох үлийг хийн химэн бодож сэтгэж байгаа бод сэтгэлтэн их сэтгэлтэн төгс гэгээрэлд хүрэх тухай сэтгэлийг үүсгэн өмнө өгүүлсэн уран аргыг эзэмшиж чандын билгээс бат зуурсан тул бурхны хамаг ном нь бүрэн төгс гүйцэх хүртэл бодит байдлын хязгаарыг замын нундаас ухаж ойлгохгүй ажгүй. Тэрээр ийхүү оршиж хүсэл шуналгүй чанарын бясалгал даяанд нэвтрэхдээ нөхөрсөг найрсаг чанар тэргүүтэнд бясалгал даяан хийхээ орхиж гээдэггүй билээ. Яагаад гэвэл уран арга төгссөн тул тэрээр ариун дагшин номоо улам улмаар харивжуулах ажгүй.
Түүний итгэл бишрэлт эргүүтэн улам хурц болж, тэрээр төгсгэйгээр л хийгээд зам мөрийн хүчин чадал эд эрхтнийг олж авах ажгүй. Хэрв бод сэтгэлтэн их сэтгэлтэн эдгээр амтэн суур үндсийг баримтлан их удаан замнаж одоо ч гэсэн тэр заншлаа орхиогүй байна. Тэд суур үндсийг баримтлан их удаан замнасан тул одоо ч гэсэн тэр заншлаа орхиогүй байна. Тэд шинж тэмдэг зөрүү гажуу үзэл, бодит эд зүйл, хуурмаг эд зүйлс, буруу үзэл зэрэг ойлголтод баримтлан их удаан замнаж одоо ч гэсэн тэр заншлаа орхиогүй байна. Эдгээр алдаа гажуудл бүрийг аль болох арилгахан цэвэрлэж, тийм ойлголтыг нь хүртэл алга болгохын төлөө би түнчлэн үйлдэх болно хэмээн бодон сэтгэж хамаг амтныг бүхэлд нь яг ийм замаар сэтгэлдээ тольдож, хамаг амтанд уран арга төгссөн яг ийм сэтгэлийг үүсгэн, яг ийм санаа бодлыг төвлөрүүлж, чандын бэлгээс бат зуурч, энэ бүх эрдэм чадлыг цогцлоож байвал тэрхүү бод сэтгэлтэн их сэтгэлтэн тэдгээр гүн номуудын жинхэнэ мөн чанарыг хоосон чанараар нь, шинж тэмдэггүй чанараар нь, хүсэл шоналгүй чанараар нь хувирч өөрчлөгддөггүй, үүсч бий болдоггүй, төрөлгүй, эерэг нааштай биш чанараар нь түнчлэн бяцлагж байгаа явдал хийгээд ийм ойлголтыг баримталдаг бод сэтгэлтэн их сэтгэлтэн хувирч өөрчлөгдөшгүйд унахч юм уу? Эсвэл гурван давхар ертөнцийн юмстай дотносож ойртох боломжгүй ажгүй. Ингэх ямар ч боломжгүй билээ. Дөрөвдүгээр хэсэг. Буцан үл няцалт. Үлгэрлвэс бод сэтгэлтэн их сэтгэлтнээс дээдийн дээд үнэхээр туулсан төгс гэгээрэлт хүрэхийг хүссэн өөр нэгэн бод сэтгэлтэн их сэтгэлтэн ямар номын хүчээр бүрэн төгс ялалтанд хүрэх вэ? Бод сэтгэлтэн их сэтгэлтнийг хоосон чанар, шинж тэмдэггүй чанар, хүсэл шуналгүй чанар, хувирч өөрчлөгдөшгүй, үүсч бий болдоггүй, төрөлгүй, эерэг нааштай биш чанарыг ухаж ойлгодоггүй, харин чандын бэлгийг бясалгаж хөгжүүлдэг болгодог ямар хүсэл эрмэлзлийг бий болгох ёстой юм бэ хэмээн асуужээ гэж төсөөлье. Түүнд нь бод сэтгэлтэн их сэтгэлтэн зүгээр л хоосон чанарыг анхаарах хэрэгтэй. Шинж тэмдэггүй чанар, хүсэл шуналгүй чанар, хувирч өөрчлөгдөшгүй, үүсч бий болдоггүй, төрөлгүй, эерэг нааштай биш чанарыг анхаарах хэрэгтэй хэмээ хариулаад хамаг амтныг орхиж хаяхгүй байх тухай бодол санаа үүсгэхийг үзүүлэн харуулахгүй, уран аргын тухай юу ч дурдахгүй байвал энхүү бод сэтгэлтэн их сэтгэлтнийг буцаж нэцшгүй чанараараа дээдийн дээд төгсгэгээрэлт хүрэн хэмээн өнгөрсөн цагийн түүнчлэн ирсэн бурхад зөгнөж хилээгүй хэмээн мэдэх хэрэгтэй. Яагаад гэвэл субхуди хэрээр буцан үл нэцэгч сэтгэлтэн их сэтгэлтний энхүү онцгой номыг цохон заагаагүй, тэр номыг хүндлээгүй, үзүүлэн таниулаагүй, цэцэн ухаанаар таньж мдээгүй, хариултандаа дурдаагүй. Буцан үл нэцэгч бод сэтгэлтэн их сэтгэлтний жинхэнэ төвшин болох тэрхүү үе шатанд орохт нь бусдыг хөтлөн хандуулаагүй ажгүй гэв. Субхуди өчрөө ялгуулсан бурхан минь ээ. Тэгвэл энэ асуултын хүрээнд бод сэтгэлтэн их сэтгэлтнийг хэрхэн буцан үл нэцэгч хэмээн тооцох юм бэ гэв. Ялгуулсан бурхан зарлиг болруу. Бод сэтгэлтэн их сэтгэлтэн энхүү чандын бэлгийг сонссон ч байсан, сонсоогүй ч байсан энэ асуултад зөв хариултыг өгч байвал түүнийг буцан үл нэцэгч хэмээн мэдэх хэрэгтэй гэв. Субхуди өчрөө ялгуулсан бурхан минь ээ. Дээдийн дээд төгсгэгээрлийн зүг замансан нь олон байдаг ч энэ асуултад зөв хариулт өгдөг нь цөөн билээ. Ялгуулсан бурхан зарлиг болруу.
Сүхүүдээ. Тэр яагаад гэхээр тэднээс маш цөөхөн ийм ойлголтын газраас утсан үл нийцэх үе шатанд хүрэн химэн зөн өгөгдсөн бодис сэтгэлтэн их сэтгэлтэн байдаг ажгүй. Тэгэхээр ийм хувь заяатай нь л зөв хариултыг өгөх болно. Тэд өнгөрсөн цагт тансаг сайхан буйны үнсийг үүсгэсэн хийгээд тэднийг бүхэл ертөнц даяараа тэнгэр хүмүүн асууртайгаа нийлээд ч ялан дийлж чадахгүй гэдэгт итгэлтэй болно. За, өнөөдрийнхөө уншилтыг энд хүрээд өндөрлөё. Ном сонссон та бүхнийхээ буянд даган байсаа. Эрдний дээд бодийн сэтгэл төрөөгүй нэгэнд нь төрөх болтугай, төрсөн нэгэнд нь эс доройтож улам өдөө харивдах болтугай.